Монголын үндэсний олон нийтийн телевиз үзүүлж байна. Нох юу яах вэ? Ерөн жахан голдох гээд байгаа ч харьцах юм зөөрөөд ид. Гэвь нэг настаа баг юм байна то наад чиц одоо юу шалив гэсэн. Тэр үүднээс харддаг гэдэг байх гэж би өөрөө боддог байхгүй. Тийм учраас өөрөө хүмүүсээр очиж өөрийнхөө хүрээгээ нэмэхгүй болол над руу нэг чиглээд ирэх хүн байхгүй болчиход байна шүү дээ. Тэрий чинь би бол бас мэдрээд байгаа байхгүй. Итгүрт гараад цагийг зөв болсон өнгөрөөл үр дүндээ сонирхолтой өнгөрөөл гэсэн тийм л бодол руу орсон л доо. Тэгэл одоо энэ бодлосоо эргэж буцалтгүй явсаар байгаа. Тэгээд хамтсан болгоноор хамаат хийгээд хэтгсэг тэгээд янз янзаар явж л байна л да. Такам хөлөө гэж би хамгийн ахмад гэсэн. Тэд нартай чинь баян аялын шүү дээ. Тэдний чинь сайхан халуун дулаа яриа энерг инээд хөөрчөнд бас нас агцсан маниуд чинь бас их энерг өгж байгаа шүү дээ. Тэр чинь. Тэгээ манай хүүч Америкт кино найруулагч ангиар мэрэгжилтэй болсон. Тэгээд хүүхдтэйгээ харьцахад бас би мэрэгжлийнхэн талаар бас яхан санал солилцоход арай ойлголцох нь амар юм болов гэж бодлоо. Тэгэл зураг аваад бичлэг хийгээл. Тэгээд тэрийг эвлүүлэх гээд бас их компьютер арддаг суун. Тэгээд тэр чинь бас их чөлөө цаг өнгөрөхдөг гоё байгаа байхгүй юу? Одоо тэр сүүд яхан гайгүй болж байгаа юм байлгүй бас агшин хараад байдаг. Гаруй жилийн хугацаанд геологийн салбар тасралтгүй ажиллаж, эх орныхоо өнцөг булан бүрээс Эрдэс баялагийг нээн илрүүлсэн түүнийг энэ мэрэгчлэл нь аз жаргалын хайгуулч болгожээ. Геологт байхад бас копа мопа гэж янз янз юм ярьдаг байсан шүү дээ. Тэгээд тэр үеэс бас тэгж хувцалчих юмсан гэдэг тэр үед чи юм хэм ховр байсан. Тэгэл одоо нэг хэлбэг дэлбэг нь юу байх вэ? Тэгэл бас нэг ганц хоёр малгайтай тэрийг өмсөл бас олны өмнө би ч бас заримдаа бас гайгүй явах хэвээр гайгүй харагдчихмарц юм шиг яг байга хэмжээндээ өөрийнхөөроо тэгээд өөрийгөө сэтгэлийнхээ таашаалыг эддэл явж байгаа юм тийм. Манай банд нэг памплут гээд тоглолтын тим арай тустай $350 үнэтэй хөгжим явуулсан. Тэгээ ерөөсөө нэг тийм яг тулсан багш олдоагүй. Тэгээ яах вэ? Одоо тэгээ өөр YouTube дээрээс л энэ үед тоглосон памплутер тоглосон аяа дагаал үзээ. Нэг клип мэлээ пимэр аятай яваад байгаа байхгүй юу? Алс хол хүний нутагт ажиллаж амьдарч байгаа хөвгүүдтэй өөрийн хийж буй үйл хэрэгээрээ үлгэрлэн яваа түүний хувьд бусдын мөрөөддөг эрх чөлөөт орныг бус эх орныхоо уудам цэлгэр тал нутгаар бүргэд мэт дүүлэн нисэж дураараа амьдрахыг чухалчилсан юм. Би ч Америкт хүүхдүүд дээр очиод 50 настай хүмүүс яг тэнд залуутай ороод байгаа байхгүй юу? Монголд л бид нарыг ингээд хөксөн мөксөн пенсэнтэй гарсан гэдэг ажил төрөл бол амьдрал ахуугаар нь бүгдээр ингээд ялгаа хийчихэд байгаа байхгүй юу. Тэгэнгүүт нөгөө дүүлч бүр дүрдээ ороод тэгээл буруудаад байна таа гэж боддог. Одоо ер нь зөвхөн цаг хугацаа маш хурдан явж байгаа учраас одоо тэгээд яг утгатай амьдраад утгатайхан шиг явсан дээр юм гэс нэг тийм бодол байгаа сүүлийн үед. Амьдрал утгатай байх нь гоё юм бэ. Тэрнээс зөвхөн хоногийг бол хизээч гэсэн хаан ч гэсэн өнгөрөөж байна. Нэвтрүүлгийн хамтрагч оюуны ундраа групп оюунлаг Эдвин төлөө